Оногоо идэх юм ямар юм мэднэ үү? Таних бол байна уу? Би үстээр андаг идэх юм задлаад уу? Задлсан дараа даж нэлээд идэж гэсэн үг. Тэгээд одоо идэж барахаасаа уртаа шуудхан хэлцүүлгээд гарч ирж байна. Ийм гоё. Ламмэй гэдэг. Ийм нэг бүдүүн уутаараас та 19 төгрөг 90 мөнгө. Дотроо одоо ийм жижиг жижиг ууттай. Дотроо ийм жижигхэн жижиг ууттай гэсэн үг. Та хатаж матгүй. Хамгийн гол нь шүү дээ. Хамгийн гол нь амт нь үнэн гоё. Өнөө одоо юу ч юм да. Дөрөв тийм нэг одоо шин сургуугаараа байх шиг. Амт нэг сар тэнд 酸甜的. Одоо би тийм би өөрөө бол тэнд одоо нэг 酸的甜的 тийм юу үнэн идэх дуртай. Одоо бид өөрөө нэг тэлсэлсэн хай тангуу тийм ба. Эсвэл 酸辣片 юм уу одоо ийм юмнуудыг дөрөв идэх дуртай гэсэн үг. Тэг үстээрээ энэ задлуутай бүр аа нэгэл дараа баг нэгэл юмс хаар нэлээд хэдэн уут идэх гэсэн үг. Тэг арай харанхуйсан болсон тад нь танилцуулж өгөөгүй. Өөртөө тусуудаа тад нь танилцуулж өгч байна. Эний аавд идэ. Тэгэхээр бол лам гэсэн юм шүү дээ. Та нар өөрсөндөө идэх юм уу хүүгдээ идэх бүр болно. Нүд хамгаалахад бас үлдээ үлдээ гэсэн үг. Тус болно гэсэн үг. А хүүгдээ шүү дээ одоо жижиг идэний орн идүрхэд хүртэл болно. Бүлэг сэргэн дээр өгөхөд хүртэл болно. Нэг бүдүү ууц шүү дээ. Дотор яг нэг юм байна. Яг санаатай усудаас шатгнаас аваарэ. Амт бол одоо асуудал байхгүй. Өнөө бол би холдоо ийм амт идэж өнгөрчээ гэсэн үг. Иддэг гэсэн үг. Гэхдээ өн шиг ийм гоё шин сургах биш гэсэн үг. Өнөө бол дөлөвт нэг шин сургахаараа байна. Бажа. Тийм гоё.